За хай. Ингэж сууж ярьж бичлэг хийгээгүй аймар удсан байна. Ер нь бол би влог хийгээгүй аймар удсан байна. Тэгээ өнөөдөр яагаад бичлэг хийе гэж бодсон бэ гэхлээр Хонгороо Бөртэ бид гурав өнөөдөр голын эрэг дээр майхан татаад тэгээ мах шарж идээд тэгээ тэндээ хоноё гэж бодсон. Зүгээр л гоё агаарт гармаар байгаа. Нүрээ будчаад Хонгороо ажиллаа дуусаад намайг ирж авах байх. Тэгээ бид хоёр Бөртөөг аваад тэгээд ер нь бол гарцгаана. За, авч явах юмнуудаа ер нь бол бэлтчихлээ. Ингээд багснууд, тэгээ нүүрний будагнууд, нүүр цэвэрлэгч юм аяллын жижиг саванд хийчихсэн. За, тэгээ юмыг яаж мэдэх вэ гээд нойртой салфетик, курай салфетикийг шүдний утастайгаа тэгээд цаазны утга, тэгээд бас эмийг яаж мэдэх вэ гээд нэтрийг л хийчихлээ. Одоо ийшээ Оо сайз хоёроо хийгээд хонох бэлтгэлтэй. За, хэрэгтэй юмнуудаа ер нь бол авчихлаа. Тэгээд одоо Хонгор зулыг ирэхийг хүлээгээ зогсно. Жоохон цэгцтэй суучих, sorry. За, явлаа да. Явлаа да. Майхан зайхнаа барьж чадах юм уу? Тэгээд. Хэний майхан? Манай нөгөө нэг жижиг майхан байдаг шнэ. Харин тэгээ танай майхан бол чи илүү шүү дээ. Би ч чадвал чадчих л ах л та. За, энэ түгжрэлд бид нар гарах нь уу? Олон жоохон оройтчлаа тий. Хэн оройтсан бэ? Одоо гэс тавих гээл буяаг аваад цаашаа гэс тавих гээл дэлгүүр ороод дэлгүүр ороод дахиад тавих гээл майхнаа бариад. За яри. Хай. Зэн үү? 8:39. Эм будаа нүтэд их ягшсан будаа. Аа. Будаа авчаасан юм аа. Яагаад гоймон авсныг тайлбарлаач. А, мэдэхгүй. Яг гоймон авсан байсан гэх үү дээ. Энэ авахын асуултаа манай эхнэрээс асуу. Гоймон хэдэн төгрөгийн үнэтэй би хэлэх үү? Аа, 1100 1100 хаа тийм. 1800. Энийг 1800. Яг аймар идүүтэй те. Эдгээр нэг чад гацаа дэлгүүр хөөхгүй гэж. Тэр намайг ийш авах юм та. Одоо чи нэг цааш. Юу авах гээд юу вэ харсан юм аа. Энэ тэгэхдээ аймар чимээгүй дэлгүүр нэг гурвуулаа л энийг л хангалцаал яваад. Ягаан краб аа. Энэ энийг Тэгтээ аймар жижиг. Том нь авах шүү дээ. Энэ миний чөмсөн самбар энийг авах. Би яг самарны үйлдвэрт ажиллаж байхдаа чөмжөөс. Чита. Кенгуру. Энийг авах уу? Энийг зөвшөөрлөөр авъя. Салаттай авах юм уу? Салаттай байгаа шүү дээ. Хөлийн Салаттай гэж. Мм. Оо, би энэ. Элэнэ шара. Аа. Гингүүт. Юу юм бэ? Дотор юу байгаа? Юм мартаа дахиад дэлгүүр орлоо. Одоо шинжлэл яваад байсан. Одоо наад уулын тийм орчин гаргалаа чинь л хар Гол гарна гинэ найзуудаа. Тэр юм. Би яаж вэ? За, манай хоёр газраа ер нь бол сонгочихож байх шиг байна. Аа, аймар том хүн шиг харагдаж байна. Тийм, аймар том хүн байрлуул. Аа. Майхнаа энэ зөв байрлалаа шүү гээд. Ийшээ шууд гол байгаа юм шүү дээ. Үүрээ тусч гинөө ийшээгээ шууд туслаа. Oh, nice, nice. За, чи би хаашаа эргүүлэх вэ? Чи ийшээ эргүүл. Чанга явахгүй наа. За, явцаа. Батагдчих юм уу? За, одоо нөгөө нөмрөгдгөө. Тэр талд нэг хүмүүс бүр алж шít. Ра дээр очсон байхад бид нар яаж юм гэж. Ваня дан. Багш. Яасан хүмүүсээ буцаад яг нэг зүгтээ явчих байхаа. Би TikTok-оос ийм л юм сурч байна. А, энэ барих хэрэгтэй юм шиг. Оо, энийг эхлээд тогтооч наадах чинь нөмөргөн шүү. Энэ энэ чинь ингээд нөгөө нэг лак лак гэж ороод тэгээ энийг нь гаднаас нь юм шүү. Татах болоо. За. Одоо ингэ. За, нөмөргөе. Тэгээ одоо над За. Бид гурвын майхан ийм хөөрхөн босцсон. Ой ой ой. Яасан бэ? Шүрээ байгаа яагаад? Зэ, энэ хоёр хүн гутлаа өмсөж байна. Шагаанда шумуул ойртуулахгүй гээд. Хөлийн салаандаа шумуулаа хазуулах ямар айдаг гэж юм бодно та нар. Шумуулаа. Бүр хөлийн салаа ярьсан юм уу чи? Тийм. Яг юм чигчэн урууны зөөлөн хэсэг хэсэг дээр хазчихаар бүр новшоолдог шүү дээ. Майхан бэлэн, мах бэлэн. Буухан бэлэн. За, хонгор зул мах шарж байна. Мах түлж байна. Энэ жоохон хужаа юм авцсан чинь жоохон худлаа юм шүү. Манай энэ плед маань жоохон сонин юм шиг байна. За, би нэг ийм таваг заслаа. Талх нь илүүдсэн. Гэхдээ зүгээр. Надад гамбанзнаас өөр таваг байсан бол би гоё засах байсан. Шоколад маань багтаагүй. Одоо аймар ээдэлтэй зү. Аймар ээдэлтэй. Аа, махны үнэр, махны энэ шарагдж байгаа чимээ, голын урсгал аа. Аймар гоё байна. Тийм сууж байгаа залуу. Иймэрхүү байдалтай бид гурав өнөөдөр гаралж байна. Гэхдээ өглөө сэрэхэд бол аймар гоё газар сэрэх байхаа гэж найдаж байна. За. За за. Манайхан яг наран дээр яг шатаж хүлээ. Чамраг. Тэр тийм сүүдэрт очиж суучихсан. Чи зүгээр энэ сүүдэр хүрээгээрэй. Яг да. Пикниктэй. Зүгээр явлаа. Тэр яаж ч байгаа? Алчаад ирээ. За, бид гурав жоохон нүүлт хийлээ. Өө тэнд аймар гоё хэсэг шүү дээ. Ийшээ очиж гол руу орно. Энэ хоёр машинтай ийшээгээ хол явж бийзлээ. Энэ аймар хүнтэй. Ингээл хүмүүс, ингээл хүмүүс. Энэ хоёр ингээд босоод надад энэ газан плиткийг асгаа нэг ус буцалгаад өгчвөл би кофе уучих гээд юм. Тэгээд ингээ өглөөний цайгаа хий. Би нэг газан плиткнээс бол өгтлээ яадаг. Тэгээ энэ хоёр ингээд царайчлаа. Чи дүү хоёр амьтан. Гурван залуу дуудаад хамт байя гэж хэлсэн шүү дээ. Бид нар гоё зайдас шарж идэнэ. Аа, гоймон гоё сонсогдохгүй нөө. Гоймон гоё чанж идээ л Гоё нэр байна. Гоймон гэдэг гоё нэр байна шүү. Хүүхд гаргаад хамгийн эхний хүүхэдтэй Гоймон гэдэг нэр өгнө. Гоймонгийн шөл бас л гоё штэ. Гоймонгийн дараагийн хүүхдээ гоймонгийн шүү. Манайхаар үхэр дайрах гэдэг. Үхрийн дайралт ирж байна. Бид гоймон авсан боловч гоймон хийх аяга аваагүй байна. Ахлах тогооч хонгороо. Яа. Туслах тогооч бүртээ. Би яг юу юм бэ? Амар тийм. Тэгэхээр л нэг бодлоо. Одоо больё. Одоо турмаар байна штэ. Йоо, эм гоё нөө. Энэ ер нь их буянтай гоё мод биш үү? Угаасаа ер нь яагаад солио хувцасгүй ирсэн юм бэ? Харин тийм чи. Будгаа авч байгаа Би ер нь л Тэг будаг хэрэг олжлоо сте. Гэтэл будгаа авч байхаар хүүхэн авахаар хүрз авч яв гэдэг. За, манай хоёр голд сэлнэ гинэ. Одоо сэлүүлье. Би бас сэлэхгүй, би зүгээр л хөлөөрөө омино. Ажаан энэ сэлдэг байлаа штэ. Оо, ямар сонин болсон бэ те. Энэ эрэг лүү чинь яг том хүмүүс л гардаг байсан юм. Үнэн. Энэ шиг яг ах нар л ийшэлдэг. Бид нар тэр салаанд нь ороход энүүгээр татдаг байсан. Одоо тэрнээсээ нэг өндөр болж шалаагүй байхгүй юу? Тэр амараар татдаг байсан шүү дээ. Аймар ширгэцтэй. Аймар харамсалтай санагдаад. Энэ дээр яг нөгөө аяыг тавьчаарай за. Нэг цөөхөн монголчууд одоо ингэж хийлэгч үү болохгүй. Ямар ая юм бэ нөгөөх нь? Дүн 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 дөрө дүн дөрө. За, I don't think so гэнэ. Окей. Йоо, гэхдээ гоё юм, би ингэж гол ус үзэх гэж. Энэ гэхдээ хаашаа урсаад байгаа юм бэ? Доошоо урсан шүү. Доошоо? Энэ одоо доошоо юм уу? Баруун. Ямар сэний? Зүүнээсээ баруун руу. Манайх чинь ингээ эндээсээ ийшээ урсдаг шүү дээ. Би яг тэгэхэд яг аль байрлалд байсан юм бэ гэх. Ингэж харсан ч байж магадгүй шүү дээ. Үгүй. Би яг Ер нь бол баруунаасаа зүүн лүү урсдаг. Энэ нөгөө нэг нийлж мэлээд ингэсэн юм. Одоо энэ хоёр гоц нийлээд Газрын уруугаас л болдог багт тий. Сайн юм дээ, манай гашууны гол бол нөгөө тийшээ л урсдаг юм даа. Жараха байна гэнэ. Аа, тэр шүү дээ. Оо, гоё яваад. Оо, ахиад. Нүдээр бол ямар харагдав. Оо, тэр аймар их шүү дээ. Энэ нөгөө нэг шпротон дотор байдаг гэсэн юм. За, би та нарт жарахан харуулж чадахгүй юм шиг байна. За, би бол энэ хоёрын сэлэхийг л харахаар ирсэн. Хөвөөд байна. Чи юу ороо? Хүн аймар ихтэй байдаг юм байна. Өнөөдөр бас амралтын өдөр болохоор ч байх шиг байна. Би бол тийшээгээ ортож чадахгүй байна. За. За, явсаа оноо. Ингээд гараа нь орох юм шиг байна. За, оръё гэнэ. Мэдсэн юм уу? Яваач ээ. Чи өөрөө тийм мундаг юм бол. Яа. Йоо, чи бүр заагсан юм шүү. Амар одоо ингэдэ. Энийг Энийг ингэдэг. Ингэж. Энийг нь энийг нь бас ингэж. Тэгээд яадаг юм? Тэгээ шууд. Яа. Би туглаад байна. Нэ хөлний яач уу? Яа, тэгэж хөвдөг. Баяртай, бүртэй. Одоо ингээ уснаас гарахаар аймар сэрүүхэн за юу. Усан дотор аймар гоё дулаан. Тэгээ гол дотор аймар гоё хөнгөн санагддаг өөр өөрөөгөө. Хөнгөнөөр мэдрээд. Яг л анх төрж байсан 2 кил 900 шигээ санагддаг гэх юм уу та. Чи одоо 2 кил 900-аас ямар аймар явж байгаа юм? Би цагтаа 2 кил 900 явсан үед. Чи надаас жижигхэн төрсөн үү? Тийм үү? Аймар том. Би 3 500. Одоо тэгээ ингэ Яах юм? Яах ч үгүй. Ингэж нохой шиг. Уул нохой самар унтаад алдаг байхгүй. Нохой самардна гэдэг нь яадаг юм? Одоо толгойг гаргаад нэг Тэгээ ингэж байхгүй нэг. Аа. Адилхан хүн ингэ. Аа. Тэ явчаач. Үгүй энэ тулаатай. Ингээд шумбахад гараа явуулахад гар цохигдоод байгаа. Ингээ нурдаа авсан дотор. Аа. Тэгэж онгироож байгаа. Ингэж ингэж. Усны л хоёр хүн юм биш үү дээ. Аймар жаргалтай. Йоо, ч вэ? Хоо ноо. Яаж ингэж өөрийгөө өгсөн хүн шиг мэдэрч чаддаг вэ? Тэгээ яг хөвөх үед яг юу мэдрэгддэг вэ? Усны чимээ сонсогдоно. Та 2 кил 900. Ногоон шиг явж чадна. Ингэж. Би одоо ингэж за юу. Эхлээд ийшээ явахдаа би ингээд нөгөө тэр чи ямар сэтгэлээ ингээд ямар ч ингэ явъя за юу. Дараа нь явахдаа би ингээд мэлхийгээд. Дараа нь явахдаа би ингээд явъя. Би одоо усны бүр шиг явж үзвэл энэ хэсэг хамгийн ам. Усны бүр. Усны үхэр шиг явж үзүүлэхүү далаа авч үгүй. Би ингээд Ийм шиг гол өгсөн монох би явлаа. Сэтгэл голоор удаал орох байх. За мэлхий явах гэж байна. Мэлхий явна гэсэн мэлхий явалт гэж ямар явалт гэдгийг харъя. Уг нь бол би дандаа тэнгисийн эрэг дээр сэлдээ. Аа. Өнөөдөр жоохон Голын эрэг дээр. Голын эрэг дээр сэрчихлээ. Оо, явдгийн байна бас. Явж гинэ явж гин. Чадах гээд шүү. Дахиад сайн хичээгээрэй. Хүү бүр бобор хүүхэд шүү. Йой, намайг цочоогоод байна. Мак Евро. Голоос гаргаад харчихъя. За бид гурав ер нь бол явах гэж байсан аа. Болиод. Дахиад нэг хонохоор шийдлээ. Хөзрөө хараад бид гурав хөзөртөж амжаагүй байснаа санаад. Тэгээд ганц үзэх гэж байна. Хөзөртчөөд явлаа. За хогнуудаа бүгдийг цэвэрлсэн. Явлаа. Баярлалаа, баяртай..